За өнөөдөр хитгэн хоногийн дараа Монголын ард түмэн үндэснийхээ баяр наадмыг тэмдэглэж ахим асуудалтай холбогдуулж үндэсний баяр наадмын тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлынуд баталж байна. За энэ үндэсний их баяр наадмын хууль батлагч байгаа холбогдуулаад энэ Монгол улсын шадар сайдаас нэг асуулт асууя. За Монгол улсын хурлын нэр бүхий дөрвөн гишүүн үндэсний баяр наадмын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьж өнөөдөр засгийн газрын хуралдаанаар дэмжигдсэн. Энэ асуудалтай холбогдуулж үндэсний баяр наадмын хуулийн 10 дугаар зүйлд үндэсний баяр наадам жорон мөр уралдуулна гэсэн ийм хуулийн заалт өнөөдөр хэрэгжихгүй байгаа. Энэ асуудлаар бол Монгол Улсын Хурлын Төрийн Байгуулалтын байнгын хорооны тогтоол гарсан. Энэ жилийн улсын баяр наадамд жорон морийг уралдуулах төвчлэн жорон морийг уралдуулсан уяачдын хөдөлмөрийг үнэлж улсын баяр наадамд уралдаж байгаа 6 насны бус мордын нэгэн адил уяачт нь зэрэг цол олгох асуудлыг шийдэх энэ талаар ямар одоо байр суурьтай байна аа? Энэ талаар би улсын хурлын удирдлага баяр наадмын одоо зохион байгуулах хорооны дарга энэ ажлын хэсгээс энийг асууж байна. Монгол улсын хуулинд батлагдсан энэ жорон морины уралдааны уяачд цол чимэг олох асуудал бол өнөөдөр үндэсний өв соёлоо дээдлсэн морины соёл төвчлэн уяачдын одоо хөдөлмөрийг үнэлэх ийм одоо асуудал байгаа. Энэ асуудлыг энэ жилийн баяр наадмаар энэ жорон морийг уралдуулж цол чимэг олох асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг талаар хариулт авъя. За хариулт пүрэвч хувийн сайн зэрэг. За сайн зэрэг дараа энийг нэг зөв шийдчихдик бол хууль өргөн баригчаад байгаа. Тэгээ хууль хэлцэх юмцаа ахгүй. Цол чимгийг нь олгоод ингээд за тэгээ тэрийн самлын дараа хариултын дараа зөв нүд шийдэл гарга. За 81 сайн зэрэг. За жишээ гишний асуултанд хариулъя. За өрмөц явдалтай атуу буюу энэ жорон морины уралдааныг баяр наадмын уламжлалт өдрүүдээр бас уралдуулж болох энэ хуулийн зохицуулт бол байгаа. Гэхдээ уяачдын бас цол одоо цолыг олгох энэ асуудал дээр ямар насны ямар морийг одоо хэдэн удаа айрагдуулсан, бүсийн наадамд хэдэн удаа айрагдуулсан, төрүүлүүлсэн гэдэг энэ амжилтаар нь үнэлж энэ цолыг олгох зохицуулт бол өмнөх жил батлагдсан баяр наадмын тухай хуулиар оруулсан байгаамаа. Ер нь бол уралдуулах асуудал бол нээлттэй байгаа. Зүгээр энэний үр дүн хүлэнжвшээр цол олох гэдэг асуудал бол бас хууль эрх зүйн талаасаа бас жоохон тодорхойгүй юу. Бид нар бас зайлшгүй энэ хууль эрх зүйн орчин бүрдүүлэх чиж бас шийдэх ийм асуудлаа гэдгийг бас одоо хэлмээр байна. За би таны хэлж байгаа сандыг бас баяр наадмын зохион байгуулах орооны дарга шадар сайдад бас уламжлая. Тэгээд яг хурдан морины уралдаантай холбоотой дүрмийг бол бас засгийн газрын тогтоолоор баталдаг. Бүсийн наадмуудын бас хуваарийг бас засгийн газрын тогтоолоор баталж байгаа. Тэгэхээр бид бүгд энийг ойлдуулж харж бас танд эргээд бас хариу өгье. За шинэ мандын ачаа гэж тодруулжсан. Энэ жорон мор уралдуулах асуудал үндэсний баяр наадмын хуулийн 10 дугаар зүйлд тодорхой зааж өгсөн байгаа. 1996 оноос хойш энэ жорон морийг 13-ны өдөр уралдуулж ирсэн юм түүхэн уламжлалтай шүү дээ. Тэгээ яагаад энэ улсын баяр наадмаар энэ жорон мор уралдуулсан хүмүүст уяачт нь цол чимэг өгөх энэ асуудлыг шийдэж яагаад болохгүй байна вэ? Энэ дээр одоо бас нэг тодорхой хариулт авъя. Энэ бол нэгэн улсын баяр наадмын тухай хуулинд ингээд орцсон асуудлыг 1996 оноос хойш өнөөдрийг хүртэл ингээд жорон морийг уралдуулад ирсэн адууны соёл, өв уламжлалын асуудлыг ингээд
өрхөгдүүлсэн байдлаа, нэг үл анзаарсан байдлаа ийм байх нь бас ингээд бид адууны соёлыг, соёлын сэргэлт гэдэг ийм юмыг энэ төр засгаас явуулж байгаа шүү дээ. Энэ талаар бас нэмж хариулт авмаар байна. За, бүрж үйн сайн зэрэг. За, үндэсний баяр наадмын асуудлыг хуульчилж, энэ үндэсний өв соёл, за бидний ахуйтай холбоотой энэ уламжилж ирсэн соёлыг бас түгээн дэлгэрүүлэх асуудал дээр онцгой анхаарч байгаа. Төрөө жил батлагдсан үндэсний баяр наадмын тухай хуулийн 10-19 дэх зүйлд их баяр наадмаар үндэсний баяр наадмаар жороо морины уралдаан зохион байгуулж болно гэдэг. Энэ уралдааныг зохион байгуулах асуудал бол нээлттэй байна. Харин тус хуулийн 10 дугаар зүйл дээр үндэсний одоо хурдан морины уралдааныг Монгол улс төрийн хатууны стандартны эзэн морийг азраг ихнаас соёолон хязаалан шүтлэн даах гэсэн 6 насны ангилаар зохион байгуулж эдгээр одоо насны ангиллуудаар уралдуулсан засгийн газрын шийдвэрөөр зохион байгуулсан шигшмэл болон бүсийн бүсийн үндэсний хурдан морины уралдаан үндэсний их баяр наадмын амжилтуудыг үндэслэж одоо уяачдад цол олгох асуудал бас хуйшлагдсан байгаа. Тийм учраас бас одоо танд сайн зэрэг дөрөв комиссар яриад энэ амар сайхан сайтаа нь энэ уяачдад биш жороо морин онцгой хэм сурлаад аа зав зав. Тэр жороо морчин бас Монгол өв соёл, наадмын өв соёл тэрнийг бас нэг засгийн газрын төвчөнд цол чимэгтэй болгож шийдээ. Засгийн газрын уралдаанаараа шийдсэн үү? Тэгвэл засгийн газрын уралдаанаа шийдээд бас нэг цол чимэг өрөмжил олгоод бас л нэг өв соёлын төрөл аялал жуулчлалгад олон нийтэд таниулах ч гэсэн бас нэг морины соёл гэдэг чинь монголчуудын эрхэмлэлийн соёл шүү. Тэгээд энийг ингээд дэмжиж явуулчих юм чиглэл бодлоготойгоор энэ хууль батлагдаж байна гэж ойлгоорой. Тэгвэл одоо 2 хоногийн дотор засгийн газар дэмжээ санал өгсөн юм байлээ. Тэгээ 2 хоногийн дотор энэ хуулийг баталж амжихгүй болчиход байна. Өнөөдөр санал нэрч байна. За, цэвэг дөржийн тухайн гүш